За эрхчлүүдийн төсвийн хүрээ хязгаарын тухай яригдж байна. 24 онд төсвийн зарлага 22.23 их найд болж байгаа юм байна. Тэгэхээр энэ дотор цалин тэтгүүр тэтгэмжийн нийт сангийн өсөлт юу хэд байгаа юм бол? Одоо чиг эндээс гардаг нэг асуудал цалин тэтгүүр тэтгэмж нэмэгддэг, дагаад тодорхой хугацааны дараа мөнгөний ханш ундаг, инфляц болдог. Дахиад энэ нь дараагийн өсөлтийг шаарддаг нэг ийм өвчлийн тойрог гэмээр зүйл одоо тасардаг. А тэгэхээр энэ бодлого дотор ер нь энэ саяны тэр одоо буруу тойргийг буруу циклийг таслах тэр худалдаа авах чадвар нь нэмэгдэх энэ бодит өсөлт цалин тэтгүүр тэтгэмжийн бодит өсөлт болох дагаж үнийн өсөлтөнд нөлөөлөхгүй байхын чиглэлээр ер нь ямар арга хэмжээ бодож байгаа 23 их найдад тодорхой хэмжээгээр мэдээж тэр сан нэмэгдэж байгаа бох. Тэгэхээр энэ өөрө бүтэмжтэйгээ яаж холбогдох юм? Тэр бодит төсөлт хэрхэн яаж бий болох чиглэлд бодож байгаа юм бол. Хоёрдугаарт нь одоо дахиад энэ төсвийн тухай ярьж гээ. Гэтэл төсөв ярьсаар байтал төсвөөс гадуур баахан зардал бид нар явчихдаг. Эрдэнтеэс баахан мөнгө явдаг. Баг нэг их найдаар нь цахилгаан дулааны мөнгө, даажаан л, жорлон сууц барьж гээ. Бүгд төсвөөс гадуур явчихдаг. Эрдэнтеэс 5 толгоос гээд төсвөөс гадуур баахан зардал явчихдаг. Тэгэд энэ бүгдэд яригддаг. Тэгэхээр иймэрхүү төсвөөс гадуурх тэгээ төсвийн шинжтэй арга хэмжээнүүд эх оны төсвийн төсөөлөл олон зүйл дотор хумигдчихж байгаа юу? Ийм зүйл байгаа юу? Гуравдугаарт нь дахиад төсвийн тэнцлийг айтаахан харагдуулдаг, тэрийг гоёчилж харагдуулдаг өнгөрсөн жил гарсан нэг зүйл ирээдүйн өвсөн тогтворжуулалтын сангийн 1.5 их найд байлуу. Нилээ их хэмжээний мөнгийг үндсэндээ төсвийн орлого тооцоод явчихсан. Тэр чинь уган төсвөөс тусдаа бүртгэгдэж явах ёстой сан байх. Гэтэл энэ өнөө жил одоо яг саяны сангуудыг тэр амнаатын орлого болоод бусад зүйлүүдийг яг энэ саяны хоёр сангийн орлого зарлагууд төсөвт ямар байдлаар энэ төсөөлөлд ямар байдлаар тусгагдчих байгаа юм бол нэг эдгээр асуудлуудыг тодруулъя.